Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн уран зохиолын хичээлээр уулзж байгаадаа баяртай байна. Хичээл эхлэхийн өмнө багш нь өөрийгөө танилцуулъя. Нийслэлийн 76 дугаар сургуулийн Монгол хэл уран зохиолын багш Инх Жаргал. Өнөөдрийн бидний хичээл хэрэглэх зүйлс уран зохиолын дэвтэр, уран зохиолын сурах бичиг, үзэг, харандаа. Бидний үзэх сэдэв зохиолын өгүүлэх түүнийг ялган таних. Сүйрлэх их маань ил одон жим зохиолчийн хүүхдийн бор өгүүлэлт. Хүүхдийн бор өгүүллийн зохиогч Лувсангийн одон жимэг зохиолчийн товч намтартай танилцъя. 1942 онд Дорногов аймгийн Дэлгэрэх суманд төрсөн Нарлаг хорвоогийн жимээр нарны хэлтэрхий, ээжтэй орчлонгийн наран, дурсамж зэрэг ном бүтээлүүдийг хэвлүүлж байжээ. Зохиолоо уншихын өмнө бүгдээрээ дараах санамжтай танилцъя. Утгыг мэдэхгүйгээ харандаагаар доогуур нь зурж тэмдэглээрэй. 6 дугаар ангийн уран зохиолын номны 64 дугаар талаа нэгээрээ хүүхдүүдээ. За утгыг мэдэхгүйгээ ямар утгатай болохыг нь эргэцүүлэн тунгаан бодож уншаарай. За багштайгаа хамтдаа уншия. Хүүхдийн бор өгүүлэг. Хөрөнтөн ягарах будраг нь шар модны довцог холилдон багсааж, хоорондуур нь нэлэх хүүхдийн үс шиг шингэн зөөлөн хургалж, халиуран ургасан бяцхан хөндийг хөөсийн говь гэх. Биднийг баг байхад манайх гэдэг айл энэ ширээ шиг тэгш хөндийн дөрвөн талд нь ээлжлэн нүүж эргэх улирлыг бардагсан. Хүүс гэдэг нь хар шилбээр зангидсан малгаан оройн сампин шиг барзгар бяцхан овоо. Зуны нозоором халуунд бид зургаа хүүсийн худаг дээр очиж хүүтэн усаар тоглох гэж бор атаа хэвтүүлээд бордоход хоёр бүхнийх нь хооронд бүгдээрээ багтахгүй болохоор зарим нь хүзүүн дээр нь бордож хамгийн сүүлчийнх нь хойд бүхийг нь тэрвэрч арагш харж суугаад явцгаадагсан. Манай нутгийнхан маань атыг маань андахгүй хүүхдийн бор гэцгээх. Гэтэл манай нутагт нэгдэлжих хөдөлгөөн гихч үслээ. Малаа нэгдэлд нийгэмчлэх тухай бөөн яриа болж цагаан бадантай данс сампин бүсэлсэн нээбүү хэмээх хүмүүс айл айлаар эргэлдэх боллоо. Тэд зуны нэг өдөр манад ирцгээлээ. Манай хотныхан бөөн хүл болж, адуугаа хурааж, хонио холбож, цөөхөн тэмээгээ гадаа авчирлаа. Нэгдэлт малаа тоо зүсээр нь хүлээлгэн өгөх ажил үргэлжилсээр хамгийн сүүлд тэмээн дээр ирлээ. Ээж манайх тэмээгээ бүгдийг нь унлаг эдлгээнд сургасныг дурдаад хэдэн сувай тэмээгэн ялгаж билээ. Гэтэл нэгдлийн нийбүү бор атыг зааж шин тутам нэгдлийн төвийн барилгын ус зөөх ажилд яг таарна. Үүнийг чинь аавна гэд зүтгэлээ. Ээж хэдэн хүүхдийн минь хайртай ат хэмээн баахан царгаллаа. Энэ яриаг сонссон бид бие хараад дэмийл бүлтгэнэлдэв. Албаны хүн дийлж бор атыг маань авахаар боллоо. Ээж бор атаа үзүүрийг нь улаан даавуугаар бүрсэн шин бурантгаар бурантаглаж хүлээлгэн өглөө. Бид цөмөөрөө бор атаа тойрж зогсоод гадаад төрөх байдлаараа нэгдэлд яасан ч өгөхгүй хэмээн эсэргүүцэл илэрхийлсэн ч биднийг хинч тоож үзсэнгүй. Том эгч сэмээрхэн мэгшин үйлж эхэллээ. Бид цөм дагаад уйллаа. Би бүр чанга ориллоо. Гэтэл нэгдлийн төлөөлөгч за ганц муу хөгшин атны төлөө юун сүртэй юм бэ хэмээн зандрахад бүгд айгаад дэмийл бие харан нусаан татаж нулимсаа арчицгаалаа. Бид ингэж бор атнаасаа салсан юм да. Говь нутагт оройхон өвөл болж барилгын ажил зогслоо. Бор ат маань нэг л өдөр харагдахаан боллоо.
Нэгдлийн ус зөөдөг гонгоргоогоос бор атаан сургалахад хөдөө гаргасан гихээс өөр олигтой үг дуулсангүй. Тэр өвөл цас их унж мал олноороо хорогдож байгаа гэж сонсогдох боллоо. Нэгдлийн төвийн барилгын ажил эхэллээ. Гонгоргоо тис өөр ат хүлэлчгсэн ус зөөж явна. Би гонгоргоогоос бор атаан асуухад зуднаар алга болсон хэмээн тоомжиргүй хэлв. Чухам хаана яаж эндснийг хэн хэрхэн мэдэх вэ? Ямар ч гэсэн би бор атнаасаа ингэж хагдсан юм. Бор атыг маань нэгдэлд авна гэж зүтгэсэн Нибу эцэж туртал нь идэлсэн гонгоргоо хоёрт би том болтлоо үнэн голоосоо гомдон явж билээ. Одоо ч гэсэн олон тэмээний хажуугаар өнгөрөхдөө нэг л мэдхэд бор аттайгаа адилхан тэмээ нүдэрээ хайж байгаагаа мэдэрдэг. Нэг ёсондоо ээжтэй минь хамт биднийг өсгөлдсөн бор ат минь ганц ч өдөр амсгийлгүй ажилд нухлагцсаар малдаж гисэн байх ёстой нуур ногоон думбаж дураараа тарвалзан жаргахын учиргүй төрсөн амтэн байж дээ хөрхий. За бүгдээ уншлаа. За багш нь үгийн утгаа танил бас үгийн утгаа эргэцүүлэн сайн бодож байгаараа гэсэн. За бүгдөө тол бичгээс багшийн буулгасантаа тулгая. За товцог жижиг толгой хүйс зарим юмны гол төвийг эзэлсэн зүйл гүзээ хэвэгч амтны эдсэн юмыг агуулдаг сав сампин тоо бодох эрхэн тоолор бүхий тусгай хэрэгсэл ховоо ус татах хэрэгсэл түнжгэр хүн амтны толгой мухар халзан өсгүй боронтог тэмээний бөөлнөөс ууж хөтлөх нарийн оосор сөөгөлөх тэмээг хэвтүүлэхэд өгүүлэх аялга хургалж үндснээсээ эхлэн мөчрлөн ургадаг нэг нас дургамал Нибу. За бүгдөө утгыг мэдэхгүй үг бидний ингэхтэр гарах юм бол за тухайн хам сэдвээс нь одоо хам утгаас нь ингэж сайтар бодох ёстой. За жишээлбэл Нибу гэдэг үг цагаан баадантаа данс сампин бүсэлсэн Нибу хэмээх хүмүүс гэж зохиолд бичсэн байна. За тэгэх юм бол эндээс ингээд аваад үзэхэд за цагаан баадантаа данс сампин бүсэлсэн гэж байгаа тийм ээ. За эндээс аваад бодоод үзэх юм бол за данс тооцоо хөтэлдэг хүн болох нь одоо тодорхой болж байгаа. За тэгэхээр Нибу гэдэг бол энэ зохиолд нэгтлэн бодогч гэдэг утгаар ойлгоорой. За нэгдэл гэдэг үг мала нэгдэлд нийгэмчлэх тухай бөөн яриа болж зохиолд ингэж тусгасан байгаа. За тэгэхээр нэгдэл гэдэг бол мал аж ахуй нэлээд хүнд хөдөлмөр цаг наргүй. За тийм учраас олонний хүч олонгүй далаа нийтээрээ энэхүү ажлаа нуглах гэсэн энэ утгаар нэгдэх гэсэн утгатай байгаа юм шүү хүүхдүүдээ. За тэгж нас би гүйдсэн эр тэмээг хэлж байна. За зохиолоо утга санааг нь илүү сайн ойлгохын тулд бүгдээрээ дараах даалгавруудыг гүйцэтгэе. Дараах асуултад хариулаарай. Зохиолын үйл явдал хаана болж байна? Зохиолын үг хэллэгээр батлан бичээрэй хүүхдүүдээ. Зохиолоо эргцүүлэн сайн бодно. Зохиолын үйл явдал хаана болж байна вэ? Зохиолын үг хэллэгээр батлая. За бүгд хариултаагаа тулгая. За мэдээж зохиолын үйл явдал говь нутагт болж байгаа. За зохиол дээр нэлэх хүүхдийн зулаан ус шиг шингэн зөөлөн хургалж халиуран ургасан бяцхан хөндийг хүүсийн говь гэх. За тэр овоо бол миний хүн болсоор анх орой дээр нь гарч үдсэн хайрхан уул.
гэж төрсөлсөн байна. За эндээс дүгнээд үзэхэд ихэнх зохиолын эхлэл хэсэгт орон цагийн дүрслэл ямар нэгэн дүрийн танилцуулга байдаг юм шүү хүүхдүүдээ. Инээсээс зохиол бүтээл уншихдаа сайн бодож тунгааж уншиж байгаарай. Дараагийн асуулт. Бор хатыг номхон болохыг батлах баримтыг зохиолоос олоорой. Олоход нэлээд хүндрэлтэй байж магадгүй. Тийм учраас багш нь төхүүлж хэлье. Зохиолын 2 дугаар зогсолборт байгаа шүү хүүхдүүдээ. Бор хатыг номхон болохыг батлах баримтыг зохиолоос олоорой. Зохиолын 2 дугаар зогсолборт байгаа. Эргцүүлэн сайн бодорой хүүхдүүдээ. За баримтаа тулгая. Зохиол дээр бид 6 балчилхан байхдаа тэр номхон амьтны 4 хөлийнх нь хоорондор гүйлдэж сөүглэн хэвтүүлж хажууд нь арга тавин буруу зөв талаас нь авирч байхад та нар эрхэл гэх шиг говьч гэхгүй нулимс гүүгэнсэн тунгалаг дүлгөөнүүдээ хаяа нэг завчиж байдагсан. За эндээс ингээд бодоод үзэхэд бор хат бол үнэхээр номхон бүр 6-гийн 6 хүүхэд 4 хөлийнх нь хоорондор гүйлдээд сөөглөж хэвтүүлээд хажууд нь арга тавиад буруу зөв талаас нь авирч байхад та нар эрхэл гэх шиг говьч гэхгүй нулимс гүүгэнсэн тунгалаг дүлгөөнүүдээ хаяа нэг завчиж байдаг гэсэн. Үнэхээр номхон дүлгөөн амьтан болох нь батлагдж байна. Дараагийн асуулт. Бор хатыг яагаад хүүхдийн бор хэмээн нэрлсэн бэ? За хүүхдүүдээ зохиолоосоо эргцүүлэн сайн бодорой. Бор хатыг яагаад хүүхдийн бор хэмээн нэрлсэн бэ? Зохиолын үг хэллэгээр баталж бичиж шүү хүүхдүүдээ. Ер нь бид нар цаашдаа ярихдаа бичихтэй баталгаатаа нотлогоотоо бичих ярих чадварт суралцаарай хүүхдүүдээ. Зохиолын үг хэллэгээр хамгийн гол нь бичих юм шүү. Зохиолын үг хэллэгээр батлан бичнэ. За зохиол дээр маань бор хатнаас баахан хүүхдүүд буугаад торхон дус хийж гэж бичсэн байна. За мөн хоёр бүхнийх нь хооронд бүгдээрээ багтахгүй болохоор зарим нь хүзүүн дээр нь мордож хамгийн сүүлчийнх нь хойд бүхийг нь тэрч аргиш харж суугаад явцгаадагсан. Зохиол дээр ингэж бичжээ. За мөн өөр баримт бас байгаа шүү хүүхдүүдээ. Ах トゥ 6 бор хатныхаа 4 хөлнийх нь хооронд гүйлдээд буруу зөв талаас нь мордоод энэ хэсэг бол мөн одоо хүүхдтэй хат хэрхэн ойрхон байсан бэ? Хэрхэн номхон дүлгөөн байж байгаа нь бол одоо мэдэгдэж байна. За бор өнгө. Бидний монголчууд эгэл борхон амьдрал, миний муу бор хүү, миний бор гэр гэж ярилцдаг. Тэгэхээр бор гэдэг үг бол эгэл даруу гэсэн утгыг илэрхийлж байгаа юм шүү хүүхдүүдээ. За одоо бүгдээр эргцүүлэн бодъё. Хүүхдүүд атаа өгөхгүй байх арга байсан болов уу? Төсөөлөн бодороо. Өөртөөгөө яриараа хүүхдүүдээ.
хатаа өгөхгүй байх арга байсан болов. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн. За энэ хэсгийг сайн бодъё. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн тоомжиргүйхэн хэлж байгаа хүнд юу гэж хэлэх байсан бэ? Нэгдлийн төлөөлөгч хүүхдийн үйлсний учрыг ойлгосон болов уу? За юу гэж бодож байна? За сайн хэрэгцүүлэн бодъё. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн тоомжиргүйхэн хэлж байгаа хүнд юу гэж хэлэх байсан бэ? Нэгдлийн төлөөлөгч хүүхдийн үйлсний учрыг ойлгосон болов уу? За бүгдээрээ төсөөлөн бодоорой хүүхдүүд. За дараагийн даалгавар бидний өнөөдрийн үндсэн сэдэв болох зохиолын өгүүлбэх түүнийг бүтцээр задлан шинжлэх даалгаврыг ажилцгаая. Зохиолын эхэнд юуг дүрсэлсэн бэ? За зохиолын хэсэг гэсэн энэхүү хэсэгт одоо зохиолынхон яг үг хэллэгээр нь олж бичээрэй хүүхдүүд ээ. Зохиолынхон үг хэллэгээр нь бичнэ шүү. За хоёрдугаарт бор атыг албаны хүмүүс авч явах үйл явдал юунаас болж эхэлж байна вэ? За багш нь энэ асуултуудыг улаанаар тэмдэглэсэн байна тийм ээ. Яагаад улаанаар тэмдэглэж вэ? Сайн бодороо энэ асуултаа сайн бодно. Зохиолын үйл явдал хэрхэн өрнөв? Бор атанд юу тохиолдов? Хинд юунд ямар бэрхшээл тохиолдов? Дөрүүдийн хооронд ямар зөрчил илрв? За багшийн хариултаа тулгая. За зохиолын хэсэг. За зохиолын эхэнд хүрэнтэн ягарах бодрог нь шар модны товцох холилдон багсааж хоорондоор нэлэх хүүхдийн зулаан ус шиг шингэн зөөлөн хургалж халиуран ургасан бяцхан хөндийг хүүсийн говь гэх. За энэ хэсэг бол зохиолын эхлэл хэсэг байсан. За хоёрдугаарт нь бор атыг албаны хүмүүс авч явах үйл явдал юунаас болж эхэлж байна вэ? За нэгдэлжих хөдөлгөөн өрнөсөн байгаа тийм ээ. Албаны хүн дийлж бор атыг маань аваад явж байгаа. Зангилаа. За энэ хэсэг бол өгүүлбэх түүний зангилаа юм аа. Үйл явдал өрнөх шалтгаан болж буй хэсгийг зангилаа гэнэ. Нэгдэлжих хөдөлгөөн өрнснөөс болж бор атыг маань авсан тэр цагаас үйл явдал араасаа өрнөнө. За үйл явдал маань араасаа өрнсөн тийм ээ. Нэгдлийн нийбүү шин тутам нэгдлийн төвийн барилгын ажлын ус зөөх ажилд яг таарна хэмээн бор атыг нь авч явсан. За хэдэн хүүхдийн минь хайртай ат хэмээн баахан цааргалсан ээж. За энэ дэр зөрчлүүд үүссэн байна тийм ээ. Өгөхгүй, авна. Томыг цэмэрхэн мэгшин үйлж эхэлсэн, бид цөм дагаад үйлсэн, би бүр чанга орилсон. За дөрөвдүгээрт үйл явдал хэрхэн өрнөж туйлдаа хүрсэн бэ? 5. Бор ат алга болсон нь яаж тайлагдав? Зохиолчийн хэлэг гэсэн санаа тайлагдсан болов хүүхдүүд ээ. Зохиол яаж төгсөв? За багшийн хариултаа тулгаараа. Зохиолын хэсэг дээр үйл явдал маань өрнөсөөр туйлдаа хүрч байгаа хэсэг. Бор ат нэг л өдөр харагдхаа болсон. Тэр үед үйл цас их хүнж мал олноороо хоригдох болсон. За энэ хэсэг бол зохиолын өгүүлбэх түүний туйл хэсэг юм аа. Бор ат алга болсон нь яаж тайлагдав?
Гонгоргоо тис өөр ат хүлэлжсэн ус зөөж явна. Зуднаар алга болсон хэмээн тоомжиргүй хэлсэн тийм ээ. За энэ хэсэг бол үүлэгт хүний бүтцийн тайлал хэсэг юм аа. Зохиол яаж төгсөв? Ээжтэй минь хамт биднийг өсгөлдсөн бор ат минь ганц ч өдөр амс хийлгүй ажилд нухлагцсаар малдаж гисэн байх ёстой нуур ногоонд умбаж дураараа тарвалзан жаргахын учиргүй төрсөн амтан байж дээ хөрхий. За энэ хэсэг бол зохиолын төгсгөл хэсгэ. За сурагчид та бүхэн багштайгаа адилхан бичсэн гэдэгт багш нь итгэж байна. Гэрийн даалгавар. За нэгдүгээрт зохиолоо бүрэн ихээр нь сурах бичгээсээ дахин уншаарай. Өөрийн чин сэтгэлийг хамгийн их хөдөлгсөн хэсгийг олж дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. Зохиолоо сайтар дахин уншина. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай хүүхдүүдээ.